Нөө, энэ биш шүү дээ. Ийш явна шүү дээ. Энэ яах вэ? Энэ яах? Энийг энд байлуул камера. Дууны тон багасгач. Энийг нэг 55 хүртэл тоглох юм байна. 50 50 50 50 55 тийм байна. Үеийн мэтлэгтэй. Манайхан. За, гоё давсан шүү. Энэ мэтлэнг дээр өө түн бэлгээ авсангүй. За, одоо өнгөрсөн. Ингээд бэлэг авах хэрэгтэй үү, хэрэггүй лөө? Авах гэхээр бас их сонин юм, сонин санагдаад. Хурдан л нэг бариандаа олмоор санагдаад байгаа. Энэ мэтэл гэхээр гэдэг гоё ч юм уу. За, 52. Үгүй. Аа, ингэдэм биш дээ. Ойлгоо. Пүн. Энийг заавал намнаа. Энийг гэхдээ би 55 хүртэн тоглоно гэж байгаа. 53 дээр мацилгээ солино одоо. Яаж бариан зардаг гэнэ? За, манай ийм мэтлэгт үзэхгүй. Ингээд саяны жижиг мэтлэг, энэ хоёр аль нь гоё вэ? Коммент хийж бичээдээ. Бичээрэй, дараагийн дугаар тэр мэтлэгээс чи явъя. Тэр бэлэг байсан биш. За. Доороос дахиад бэлэг байна. А, бэлэг аав гэдэг юм баг та намайг. Тэгээ яаж явах нь ойлгохгүй юм уу? Та нар мэддэг бол заагаал өгч. Тэгвэл яаж явах нь би мэдэхгүй. Энд чи яасан хөшиж байгаа газар үү те? Дахиад хүчлээ. Ингэдэм байх. Ойлгоч шүү. Энэ түн бэлэг авсан уу? За, одоо хэд 54, нэгийг тоглоод нэг дуусгах идүү. Ингээд цаг маань хэд болж байна? Уг нь бол нэг. Чи яг ч гэж бодож байна. Хоорондоо нүцэл хэрэгтэй. Үгүй. Хүн нэрээ ямар ч чангарсан би юм юм хүмүүс тэгж ядаж тавьдаг. Ерөөсөө дургуй шүү. Аа? Одоо гоё. Энийг чи яаж давд юм бэ? Өстө давдахгүй маа бас зарим нь. Үгүй, энэ аймар хэцүү маа за. Ерөөсөө дургуй шүү. Энэ чи аль нь хүргээд идэв лээ? Ваа, давсан шүү. Утсан дээр яваад их сонин байгаа шүү бас. За нэг одоо нэг ийм мэтлэгээр явж үзэх үү. Тэгээд дуусах идүү энэ бичлэгээ баг. Бол энэний бүх газрын давна гэвэл өстө удаан аймар олон газар. Түн бэлгээ авсангүй. Оо дахиад бэлэг авсангүй. За. Ингээ бичлэгийг ер нь дуусгах тал руугаа бодъё доо. Энэ хараа ийм олон юм гоё материалыг байна. Эдний алийг унах вэ маа? Дараагийн бичлэг дээр. Аль хувцсыг бас өмсөх саналаа хэлээ. Энэ чи аас нэг хэдгээл авч байгаа юм шүү. Ямар нэр надад өгмөөр байна? Коммент хэсэгт бичээрэй. За ингээ бичлэгээ дуусгая да.